In Beirut, da war Beirut, was da war, mit dem Amerika-Hilfe, alles nur das. Nur so, so war die Kirche, die sich in Sonne und Kirche, was sie machte. Ich bin in Hummer schon nicht. Ich lese sie zu noch. Ich lese sie zu noch. Санлыг нэг жилийн хугацаанд хэрэгжүүлэх гэж бодлоо би хэмжилт хүрээнгүй. Өнөөдөр хоёр дахь удаад би танарт яг энэ санал, энэ санааны ерөнхий агуулгыг танарт тайлбарлаж, танд сал тавьчихсан юм. Нэг би хоёр санал тавь. Тэгээд би маш товчхон танарт ойлгомжтой байдлаар хэлсэн. Өнөөдөр Америкт болон гадаад орнд суралцж байгаа хоёр дахь гурван асуулт болж байгаа. Нэгдүгээр нь асуулын сургалтын төлбөрөө би яаж олох вэ те? Сургалтын төлбөрийн асуулыг яаж шийдэх вэ гэдэг асуулт байна. Нэг хоёр дахь танарт хамгийн эмзэг тусч байгаа асуулт. За би сураад сургууль төгсдөө дараагийн би ямар ажил хийх байртай болох юм бэ? Хаана ажиллах юм бэ? Тэгээ уг санаа бол Монгол хүмүүсд учраас Монголд юм өөрөө мэдрэгчлэгээ тодорхой хэмжээгээр үр дүндээ ашиг болохгүй зүйл хийхээс гэж мөрөөддөг. А гэхдээ энэ боломжийг яаж олохгүй. А гурав дахь нь би танараас илүү гэрэлгээтэй маш сайхан зүйлийг олж харж байгаа. А хотуудад байгаа хүмүүстээ Монгол оюутнуудын холбоод шинээр сургуульд орж байгаа Монгол хүмүүс болон суралцах гэж хүсэж байгаа хүмүүс энэ жил одоо хай скул төсөж байгаа Монгол хүмүүстээ тусалж эхэлсэн байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл мэрэгчлэл сонгохт нь бас сургуульд элсэхт нь тусалж байгаа маш бодтой хэдэн ажлууд би нэг дараа нь хэлж өгнө. А энэ гурав байгаа. А тэгээд би юу гэж бодсон юм хэрэг өгнө ингэж бодсон хүмүүстээ. Өнөөдөр Америкт байгаа Монгол оюутнуудын хөтөлбөр эхэлчлээ. Одоогийн байдлаар Лос Анжелес Монгол оюутны холбоотой, Сан Франциско Монгол оюутны холбоотой, Денвер Монгол оюутны холбоотой, Чикаго сая байгуулсан гэж би сонссон, Бостон Монгол оюутны холбоо байгаа. Би Бостон Монгол оюутны холбоотой сая 2 сард очиж уулзсан. Энэ бол бас том үзэл хөгжүүлдэг. Тэгэхээр ахаа төшөө дараагийн асуух юм. Миний хүсэж байгаа зүйл нь өнөөдөр Америк сурч байгаа Монгол оюутнуудын нэгдсэн холбоо бий болж энэ дээрээ тулгуурлаад Монгол оюутнуудын мэдээллийн нэгдсэн сан байгуулагч гэж хэлсэн юм аа. Тэгээ оролдох хийсэн байхгүй юу? Хэрвээ та нар анзаарсан бол Америк сурч байгаа шилдэг 30 оюутны мэдээллийг авч ийнэ гэдэг зарыг олон сар тавьсан. Зүгээр энэ бол уг нь энэний эхлэл хийх гэж оролдсон юм. Би нэг яг тодорхой баг бүрдүүлээд юу гэсэн хэрэг. Эхлээд 30 оюутны мэдээллийг аваад нэг сэтгүүл болгоод энийг Монголд гаргачихсан гэж үзсэн. Мэдээлэл дотроо тухайн оюутны тухайн мэдээлэл Монгол англиар бичсэн эсэхийг оруулчихад ингээд 30 оюутны мэдээллээр нэг сэтгүүл болглоо доо тийм ээ. Энийг энэний дараагаар тусгай веб хуудас хийгээд веб хуудсан дээр оюутнуудын одоо тэр оюутны мэдээллийг мэрэгчлэн ангиж оруулах гэсэн байхгүй юу? Өөрөөр хэлбэл хуулийн чиглэлээр, эдийн засгийн чиглэлээр, санхүүгийн чиглэлээр, амлах ухааны чиглэлээр гэдгиймүү те. Ингэхээр хүүхдүүд эхлээд юу гэж ойлгосон гэхээр их шилдэг оюутны шалгуулах гэж юм ойлгосон. Би бол эхний дугаарыг дарах гэж хичээсэн юм. За тэгсэн энэ болсон гоё. За би өшөө юу болсон гэхээр оюутнуудын мэдээллүүдийг авч чагаад
магадгүй 30-30 орчим ангилаад ингээд сэтгүүлүүд гаргаад байя гэж бодохгүй юу? Энийг хин авах вэ? Та нар нэг карта өнөөдөр Монгол сурж байгаа оюутнууд аав. Монгол сурж байгаа оюутнуудад өнөөдөр хамгийн чухал юм нь эссе бичиж сурах явдал байгаа. Хэлнийхээ боловсролыг сайжруулах асуудал байгаа. А та нарын бичсэн Монгол ангил хэлээр бичсэн эссег бол Монголын оюутнууд сонирхон. Бас та нарын тухай мэдээллүүдийг сонирхон. А дээр нь энэ дээр Америкийн сургуулиудын тухай мэдээлэл оруулах юм бол энэ бас Монгол оюутнуудад хэрэгтэй мэдээлэл болох байхгүй юу? А тэгээд ингээ 30-30-аар нь явуулаад байхаар нөгөө үндсэн мэдээллийн веб хуудас руу та нарын мэдээлэлүүд орж эхэлнэ дээ. 10 дугаар гаргах юм бол 300 оюутны мэдээлэл орж эхэлнэ. Тэ? Эний дараа хятад сурж байгаа монгол оюутнууд, турк сурж байгаа монгол оюутнууд, солонгос сурж байгаа монгол оюутнуудын мэдээлэлүүд яг энэ маягаар оруулах гэж бодсон юм аа. Бодсон. Тэгээд энэ маань эцэлтэ юу болох вэ? За та нар нэг юм анзаар. Өнөөдөр Монголд байгаа компаниуд, төрийн байгууллагууд, аж ахуйн нэгжүүд за энэ гадаадад гайгүй сургалт өгсөн хүүхд байнуу тэрийг нэг ажилд авчмаар байдаг тийм хүн хаана байна гэж ингээд найз нөхдөд өрөөнд асуугаад байгаа байхгүй юу тий а яг уг нь бол тийм мэдээллийн нэг сонтой бол жишээлбэл энэ компани за манайх нэг хуулийн зөвлөх авъя гэж бодход шууд хуулийн дэгдэрэн дахиад тэр сурч байгаа бүх оюутнуудын мэдээлэл оошо гараад ирдэг тийм а тэгэнгүү тэндээс нь өөрөө сонголт хийн тийм үү оюутнуудын мэдээллийг харж байгаа за энэ хүүхдийг тэр оюутнтайгаа өөрөө холбоо тогтоогоод атро өйтөг гэрээ хийж болно тийм үү за чи 2 жилийн дараа төгсөх юм байх тийм сүүлийн 2 жилийн төлбөрөө чи манай компани төлье а чи манай компанид ажиллахад бэлд а би компанийхаа тухай бүх мэдээллийг чамд өгье тийм гэхдээ нөгөө хүмүүс чи дипломоо хамгаалалт болон цаашаа үлсэн 2 жил сурах чинь зорилго тодорхой болно биз дээ тийм а төгсөө тэр бүгд чинь ажлын байртаа болох учраас энэ бол илүү тодорхой зорилго бол заавал монгол гэхгүйгээр энэ вебсайтыг англи монголоор хийгээ тийм бол өнөөдөр Америкт монголчууд их мундаг гэдэг тийм ойлголтууд Америкт авчихаа. Тэгэхээр магадгүй энэ монгол хүмүүсийн мэдээлэл сан байх. Эндээс монгол хүмүүс сонирхч үзээгээд олддог болох юм уу? Бид нар дандаа маргааш их харах хэрэгтэй хүмүүс. Тэгэхээр нэгдүгээр миний тавьж байгаа санал энийг үргэлжлүүлж хиймээр байна. Тэгэхээр энийг гал удаа биш. Би та нарыг хийгээс юм шигсэд байгаа байхгүй. Та нар оюутнууд өөрсдөө санаачлаг гаргаад энэ сэтгүүлийн анхны дугааруудыг гаргачих юм бол болчихгүй дээ. Тэгэхээр яагаад эхний дугаар бол энэ ажлын босог? Тэрэс бид нар ингээд тэгвэл сайхан, гүйл сайхан гэдэг нь бид нар зөндөө яриад тийм. А гэхдээ энэ сэтгүүл нь инээ, веб хуудас нь инээ. Одоо оюутнуудаа та нар ингээд мэдээлэл өгчөж энэ бол та нарын ирээдүйд хэрэгтэй юм а гэсэн байдлаар хандвал энэ ажил хэрэг болох боломж байгаа юм. А надад ямар боломж байна вэ гэхээр хэрвээ бэлэн болов би сэтгүүлийн эхний дугаарыг хэвлэх спонсорыг олж, а энийг хэвлэх сурталчлах ажлыг хийж дүүрэн. Хоёрдугаар веб хуудас хийхний чинь одоо яг веб хуудас үнсэн зарчим ихний веб хуудас хийх боломж бол надад байна. А тэгэхээр үлдсэн юу байх вэ? Мэдээлэл өгөх нь та нарыг багхгүй тийм. А тэгэхээр би өнөөдөр эндээс яг оюутнууд тодорхой application form-ыг ямар байх юм бэ? Оюутнууд ажил олгогч хоёр хоорондоо холбогддог ийм л тогтолцоо бий болох шээ. А энэ тогтолцоо нь бол одоо гал тодорхой хөгжсөн хоёр хөдөлгөөний ажилда нэгдүгээр сэтгүүл гэж байдаг юм. Яг адилхан явах. Яг адилхан зэрэгтэй гэж байна. Энэ санаа энийг бол одоо ерөөсө хэрэгжүүлэх хэрэгтэй. Хэрэгжүүлэхэд ганцхан хүндрэлтэй юм байна. Ойлг миний ойлгоцоор бол миний хувь хүний privacy одоо private data гэдэг юмыг аваад юунд ашиглах гэдэг юм бэ? Яах гэдэг юм бэ гэдэг юм дээр тэмцэлээд байгаа юм шиг байна. Оюут нь. Одоо бид нар сая нэг 2-3 өдөр хийх 90 оюут нь мэдээлэл өгсөн. Тэр нь би бол их талархаж байгаа. Гэхдээ бас шүүмжлүүд бас яагаад аваад байгаа юм бэ? Юунд ашиглах гэдэг юм бэ гэдэг. А бас яагаад авсныхаа давуу талыг би өглөө бас жоохон жоохон илүү тайлбарлаж өгсөн баг тийм ээ. Өөрөөр би одоо Stanford дээр очиод нэг сургуулийн гадаад харилцаа Stanford-ийн сургууль дээр очиод гадаад харилцаа хариуцсан одоо тэнхмийнхэн International Student одоо Department гэдэг тэрнтэй ярилцсан. Би өөрөө Монгол оюутан хэдэн оюутан сурч байгааг мэдэхгүй байж би Монгол оюутан сурцуулмаар байна. Танад хичээлэг юу гэдэг юм гоо бодохоор. За манад нэг ийм 5 оюутан байх юм байна одоогийн байдлаар. Энээс нэг эдний юм байх юм. Ийм чиглэлээр сурч байгаа юм. Танаа сургуулийн чинь одоо илүү давуу тал нь сурах одоо сургуулийн чинь илүү онцлог ийм чиглэлээрээ сайн шүү дээ. Энэ нь бид нар Монгол оюутнаас сурч. Иймэрхүү юм яа. Юу ч судалгаа бол маш хэрэгтэй. Судалгаатай үжиж бодтой юм ярина шүү дээ. Судалгаагүй одоо мэдээлэлгүй үжиж бүгдийн юм ярих чинь бас ийм шүү дээ. Тэгээ мэдээж чам мэдгүй ч гэсэн тэр утгаар. Тэгэхээр саяны яг одоо тийм шууд тогтолцоо бол бий болох нь оюутнууд хийдэгтэй болж байгаа. Оюутнууд өөрөө өөрсдөө л бий болох. Хин нэгэн оюутны холбооны төлөө хин нэгэн хүний санаачилсан юм нэг хийгээд байгаа биш. Энэ бол оюутнууд яг өөрөө өөрсдөө хийж байгаа юм.
Яг одоо анх үеийн хүн би бол одоо жишээлбэл мэдээлэл өгөхөд би анх үеийн хүн одоо юу 79 он төрсэн юм байна. Ийм хобби тань байна. Энэ сургуулийг бакалавра хийчихсэн юм байна. Дараа нь ингээд хэл сурчихсан юм байна. Дараа нь мастера тент хийчихсэн. Би одоо ийм чиглэлээр ажилламаар байна. Ийм юм аа хүч. Түүнээс бид нар ерөөсөө энэ оюутны холбоор өөр илүү мэдээлэл авахгүй. А харин Монгол ямар нөхцөл байдал бий байгаа гэхээр энэ Америкийн нэгэн улс орны ер нь гадаад сурч байгаа оюутнууд бол нэг л юм дүүрсэнд айгүй их давуу талаа бий. Энэ сурсан факт нь түүнээс сайн сурсан уу, муу сурсан уу гэдэг бол асуудал шүү. Тэр нь өөрөө эмзэглэн байхгүй. А тэгэхээр энэ сурсан факт чинь давуу тал байгаа юм чинь Монголд ажилд олоход давуу тал байгаа юм чинь энэ фактаар ашиглах. Тэгэхээр энэ фактаа ашиглах нь та нарыг энэ сурж байгаа яаж мэдхин гэхээр яг л одоо мэдээллийн тогтолцоо баггүй. За Америкт одоо сурж байгаа Монгол оюутнуудыг оюутнуудын талаарх мэдээллийг бид хаанаас олж болох вэ гэхээр ханддаг юм вебсайт зин юм. За тэр хүн шаардлагатай бол оюутнуудын одоо зурагтай энэ танилцуулгыг гаргаж болох нь эсвэл ерөөсөө энгийн наацхийн мэдээллийг өөр тэр хоёрын хоорондоо олж болдог гэж. Ийм байдлаар энэ зохион байгуулалтанд бол яаралтай болох хэрэгтэй. Одоо жишээлбэл Монголд ийм биш дээ. Энэ одоо австрал сурж исэн монголчуудын монгол оюутнуудын холбоо гэдэг тэр нь бол эхлээ сурч их үедээ найз нөхөрлөлдөг үеигтэй дотносдөг дараа нь энэ эргээд бүр ажил амьдрал дээр асуудал одоо нөхдийн холбоо гэдэг одоо жишээ нь тийм холбоонууд өндөө байна. Австрал сурцчдын холбоо, австрал улс ихэвчлэн магистрээ сурч байгаа энэ тийм үг. Тэгээ иймэрхүү юмыг бол илүү сайн хөгжүүлэх хэрэгтэй. Тэгээд энэ дээр бол одоо яг тодорхой ажил хийх юм бол хамтраад ажиллахад ерөнхий боловсрол газар үнэхээр хэлж байгаа шүү. Тэгээд энийг л бид зориуд олж хэл. Хамгийн гол хэрэгжүүлэх арга нь эхлээд ямар ч үсэн вебсайт бий болгох хэрэгтэй. Энэ вебсайтыг ажил болох ёстой холбоот ийм юм хийж хэрэгтэй. Яг нь зөвхөн хөтөлбөр гээд биэлдээ тэр нэг 10 гаруй компани бие Монголын одоо сайгүй үнчний гэж нэрлэхгүй 10 гаруй компани байгаа юм шиг. Тэр хүмүүс яг нь ирээд оюутнуудаа ингээд уулзаад ингээд яваад идэв. Бусад компаниуд нь яг вэ гэдэг чинь. Энролмент байхгүй, одоо оюутны байхгүй. Хичээл зах багш байхгүй гэсэн яг аргалан 3 дахь мөнгө байхгүй гэж миний хувьд бол за тэрвээ ингээд тийм асуудалтай байгаад байгаад бол Монгол одоо бие ирээд Монгол оюутнууд их байна. Хай скул оюутнууд байна, одоо коллеж оюутнууд байна. Энэ хүмүүс зориулсан summer school нэя. Монголын одоо нүүдтэй одоо түүхийн талаар хичээлүүд, улс төр нийгмийн талаар хичээлүүд гэдэг нь ярьсан. Тэгээ ерөнхийдөө ирээд модны энэ талаар ярих. Ерөнхийдөө бол одоо бидний талаас нь ямар ч одоо юу байхгүй ээ. Одоо бүх бүрийн дэмжлэг үзүүлнэ гэж хэллээ. Тэгээд би энэ юу асуудлыг би одоо энэ БР-ийн монголчуудын холбоод одоо оюутнуудын холбоотой хэлсэн тийм ээ. Тэгээд бас судалгаа авалтдуулж чадсан бол хэлсэн. Тэгээд ерөнхийдөө БР хэдэн монгол оюутнууд байгаа би мэд хэрэгтэй байгаа байхгүй юу? Одоо миний өдөр тутмын иймэрхүү одоо зохион байгуулалт ажил миний одоо хичээл би одоо монголын хүн соёл дуралдаг гэх юм хичээл бүрдэл заалаа гэх тийм ээ. Яг одоо БР-ийн монголчууд concurrent нөгөө enrollment яваддаг шүү дээ. Summer school нь одоо бүрдэл нийлдэтэй байдаг байхгүй юу? Тэрэнд хэдэн одоо оюутан орох боломжтой байх нь одоо ерөнхий багцаа байх хэрэгтэй гэдэг байхгүй. Тэгжээч би тэрий чинь нэг програмд оруулна тийм ээ. За жирийн удирдлагын болтгоо нэг самс бол дотор Монголын одоо соёл урлаг сэжэл орох боломжтой. Би миний хичээл дандаа Монголт холбоо хичээд байгаа урддаг байхгүй. Яг одоо би энэ семестр жишээлбэл одоо Cold War and Aftermath юу хөвтөн дайны үеийн урлаг гэдэг Монгол хятад соорсыг холбосон юм хичээл заагаад байгаа л да. Яг жишээл зундаа бол самс фэшн зүгээр би Монголын урлаг Mongolian culture and society гэсэн хичээл заа бүрэн боломжтой. А хэдэн Монгол оюутнууд энд ирэх боломжтой болов уу гэсэн юм нэг ерөнхий тоо. За 1000 оюутан байна уу? 1500 байна уу те. Энийг би бодлоготой танилцуулах тест статистик үнэтэй танилцуулах хэрэгтэй байна. Тэгээд хэрвээ нэг яах юм бол за энэ дундаас нь юу гэх юм те би хэдэн оюутан ирэх боломжтой байна гэсэн ийм их бол нэг одоо үнэт биднэрт хэрэгтэй гэдэг янз бүрийн цохон байгуулалт. Та нар мэдж байгаа ерөнхийдөө бас хэрэг цохон байна хэцүү шүү дээ те. Тийм учраас энэ дээр бас ялангуяа дээрийн монголчууд оюутнууд та нар надад бас байгаа тоо ямар ямар сургалт хэдэн оюутан байдгийг би энэ мэдээлэл бас өгөөч. Би бас өөрөө хичээлээ болсон гэж зохион байгуулах надад бас энэ мэдээлэл хэрэгтэй байна. Цааш та бас өөрийнхөө администрашн тийм ээ байгуулга одоо техникийн хүмүүстэй ярихад бол тэр зунаа байрлуулах уу жилийнхэн дунд тэр хичээл оруулах энэ тохиол бас энүүд бас надад аюу хэрэгтэй гэдэг та нарын юм. Тэгэхээр та нар ч гэсэн бас Монголын соёл урлагийн төхөөс мэдээ хүсэж байгаа үстэ тийм ээ. А тэгээ энэ дээр чинь бол бидний одоо мэдрэлийн хүн байгаа чинь зунаа жишээлээ заахаа тэрийг конкорд нэрмөрөөр даа кредитч өөрөө сургалт руу очиж байгаа байхгүй та нар давтах юм юу ч байхгүй та нар кредит болоод явж штеп хүмүүс юм юм аа гэдэг нэг муухан нэг чиг кредит болоод явж штеп тэгээ ийм их хөө санагд.